Улаанбаатар аймгийн Скватер сүм баруун урт сүмд бол нийтдээ нэг 4093 мал төмөрт өртсөн, одоо тал мацгийн шатсан, за 40 орчим айлын гэр хашаад шатсан гэсэн мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр энд газар дээр нь очиж ажиллахаар манай одоо сайдын зөвлөх болон манай мал аж ахуйн газрын ахлах мэрэгчлэлтэн ган хувийг нар очиж ажиллахаар явлаа.